За зөвхөн өвчлөл насвалтыг аваад үзэхэд сүүлийн 5 жилийн руу сайн болтой харьцуулбал Арангаан бол одоо тогтмол өсөж Монгол улс сууд эдийн давхар тарихтаа олсоё. Илүүдэлтэй хүмүүсийн хөрөмжийг нөгөө талаар амьдын эрхтэн тогтолцоо хүмүүс маш их. Бидний хэлжээ хэрэглээ хэд дахиад байсан. Дөрөв дахиад байсан тийм үү? Олон шалтгаан сахар нөлөөлж идэг. За тэгэхээр сахар болгоё. Le ministère de la Santé et le ministère de l'Agriculture ont mis en place des politiques publiques parce qu'ils ont noté que de façon récurrente et croissante, annuellement, les populations de Mongolie étaient de plus en plus atteintes par des maladies qui étaient probablement générées par des problèmes nutritionnels. On a en fait un climat très particulier qui est un climat continental avec des températures extrêmes. 8 mois de l'année sur 12, nous avons des températures qui sont au-dessous de zéro, ce qui fait que la production de légumes est rendue extrêmement difficile. Et d'autre part, nous avons des marchés d'importation de produits de légumes en provenance généralement de la Chine qui pratiquent l'agriculture intensive. Enfin, la Mongolie, elle aussi, est un pays qui est concerné par la mondialisation et arrive sur des marchés des produits qui sont saturés en graisse, qui sont saturés en glucides et qui impactent fortement aussi la santé de la population mongole. En réponse à ces deux politiques publiques du ministère de l'Agriculture et du ministère de la Santé qui sonnent l'alerte, il a fallu réfléchir à un projet innovant qui permette de produire des légumes en Mongolie, même si le climat le rend difficile. Et il a fallu aussi penser à un projet qui allait accompagner la population mongole à changer son comportement alimentaire. Le GRS et Santé Sud sont impliqués dans la région de l'Arkhangaï depuis de nombreuses années. Et nous avons à nouveau choisi ce terreau particulier parce que nous avons des partenariats privilégiés avec la direction régionale de l'agriculture de l'Arkhangaï et avec la direction régionale de la santé de l'Arkhangaï. Nous avons choisi deux soums, celui de Choulout et de Rachat, chacun d'entre eux ayant un centre de santé. Et nous avons demandé à ces centres de santé s'ils voulaient bien accueillir un dispositif de serre solaire passive dans leur périphérie extérieure, en fait dans leur jardin extérieur, de manière à tester ces serres solaires passives et faire pousser des légumes au cœur du soum. Газрын даргын зүгээс бол энэ төслөө сандлыг боловсруулах. За тэгээд одоо энэ төслийг амжилттай болгохын тулд Дөгдөөж хон газар бусад орон нутгийн удирдлагууд за гадны олон улсын байгууллагуудын оролцоог нэг уялдан зохицуулах ийм бас үүргийг гүйцэтгэж оролцсон. За ЖРС төрийн бас байгууллага мөн сантайсуудаас хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд хамтран ажиллах явцдаа хоолны амтлагаа төдирлгийг бол 3 удаа зохион байгуулсан. Хүн амыг эрүүл хүнсээр хангах энэ томоохон зорилго энэ төслийн хүрээнд биелэгдэх учраас үр дүнд нь бол манай Монгол орны Арангаай аймгийн ард иргэд эрүүл нөхцөлд эрүүл амьдрах энэ одоо боломж нөхцөл бүрдэхэд бол энэ төслийн гол үр дүн оршиж байгаа гэж би үзэж байгаа. Ер нь бол хоёр сонгосон орон нутаг маань бол нэг нь одоо цэвдэгтэй бүс нутаг буюу Чулууд суманд нөгөөдг нь бол цөлдсөн бүс нутаг буюу одоо манай Хашаат суманд сумын хоёр эрүүл мэндийн төв дээр яг одоо навч ногооны ийм дөрвөн улирлын хүлэмжийг хийж болох юм байна. Яг одоо энэ зөвхөстэй хоолыг бий болгоход ногоог бол хэрэглэж ялангуяа навчт ногоон ургамлуудаа бол хэрэглэж болох юм байна. Энийг хэрэглэснээр хоол бол баяжих юм байна гэдэг ийм загварыг гаргаж авах ийм зорилттой.
nous avons demandé au centre de santé s'ils auraient la force en fait de construire avec les équipes du GRS ces serres, mais aussi de faire pousser les légumes, de les entretenir, de les intégrer à leur temps de travail. Effectivement, c'est ce qu'ils ont réussi à faire. Donc il y a tout un mécanisme bien pensé qui s'est mis en place dans le projet, déjà simplement autour de l'organisation de la serre. 10 жилийн өмнө бол одоо гадаад талбайд бас төмс ногоо тарьж исэн. Тэр болгоныхоо ургацыг хурааж авч чаддаггүй байсан. Тийм учраас бол илүүтэй тэрийг сонирхож исэн. За намайг Жамблот гэдэг. Би Жэрэс төрийн бас байгууллагад агрономчоор ажиллаж байгаа. Энэ төсөл хэрэгжиж эхэлснээс хойш би хашаа чулууд хоёрыг хариуцж ажиллаж байгаа. Сар болгон хашаа чулууд хоёр дээр сумын эрүүл мэндийн төв дээр ирж яг хөлөмжн дээр 7 хоног байрлаж ингээл хичээлээ хийд юм аа. Манай ерөнхийдөө сургуультад болохоор ингэж явагдیں۔ Одоо хөрсөө бэлтгэхээс одоо боловсруулж одоо бордож бэлтгэхээс дараа нь болохоор ингээл тариалт өрсөлгээгээ боожуулах, дараа нь шууд тариалт, тэгэл ногооны арчилгаа, шилжүүлэн суулгалт, тэгэл ургац хураах хүртэлх бүх сургалтыг манайх явуулдаг. Ойтегар гонягт автын учраггүй оннаган байгааламин. Parallèlement à ce dispositif de serre solaire passive, ce qu'il nous a fallu penser aussi, c'est de voir comment on pouvait accompagner la population à changer son regard sur sa propre alimentation. Nous avons mobilisé l'expertise d'une anthropologue de la santé qui est médecin nutritionniste et qui nous a accompagnés à créer des formations, actions très spécifiques. Il y a eu un cycle de formation auprès des personnels de santé pour penser la nutrition différemment et à incorporer dans leur vie quotidienne dans les centres de santé de nouvelles façons de cuisiner pour leurs patients, comprenant à chaque fois que tel type de nutriments, ça pouvait répondre à une pathologie qui avait été détectée auprès d'un de leurs patients. Quand j'ai eu connaissance de ce projet qui alliait à la fois le versant agronomique et un versant santé, je me suis dit là, c'est vraiment ce que j'ai envie de faire. J'étais là pour faire des cours théoriques, mais les allier avec une partie pratique qui consistait à mettre en œuvre immédiatement les plats, les menus et à faire découvrir les légumes et leurs avantages. Ce projet, c'est vraiment intéressant parce qu'il apporte des légumes et donc on ne parle pas dans le vide de choses inaccessibles, coûteuses et qu'on ne trouve que loin à la capitale. Donc à mon sens, l'idée forte dans ce programme, c'est effectivement d'amener des aliments qui sont parfois nouveaux. Certains légumes sont peu utilisés, mais de les intégrer dans des recettes qui sont des recettes mongoles, qui permettent aux gens quand même de rester dans leur cadre culturel. Ça, c'est aussi le regard anthropologique. Tout ça en tenant, enfin en respectant totalement les consignes nationales autour de la nutrition, puisque le but n'est pas que tout le monde se mette au régime crétois ou au régime d'Okinawa, mais plutôt d'essayer de développer des modèles alimentaires santé basés sur ce qui fait la force nutritionnelle des ressources du pays. Donc on reste en accord avec la culture, même si on apporte des innovations. Des grands ateliers de cuisine se sont mis en place, qui ont été très dynamiques et qui ont créé de la vie dans les Saumes. Eux-mêmes ensuite se sont mis dans la position de formateurs à l'attention des populations des Saumes, dans lesquelles donc sont implantés les centres de santé. Төсөл эхлээд бичигдээд эхлэнгүүт яг гэрээн дээрээ манайх энийг бол доктортой цааш нь авч явна гэдгийгээ бол эхлээд албан ёсоор хөрсөн дээрээ биччихсэн байсан. Энэ болохоор хүрэн манжингийн даршилсан
avec ça, avec le justement dans un saut. Ялангуяа сумын эрүүл мэндийн төв тэр тундаа манай тоогооч нар мэдээлэл сурталчилгаа хариуцсан мэрэгжилтнүүд их хэмж эрхлэгч эмч нар хамтдаа багуудаар одоо хүнсний ногооныхоо хэрэглээг дэлгэрүүлэхэд эрүүл зохистой хооллоход чиглэсэн одоо хандлагыг өөрчлөхөд чиглэсэн ийм мэдээлэл сурталчилгаа явуулах орон нутагт очиж одоо яг багийн малчин иргэдэд энэ бүхний үзүүлж харуулж зааж өгч байгаа энэ үе шат бол бас их чухал байсан. Хөдөө багийн яг иргэдэд тийм малчин айлын гэрт нь очиж сургалтыг хийсэн. Тоогооч мандал гэхэд яг энэ хүлэмжинд ургасан яг шинэхэн хүнсний ногоогоор хоол хийхийг ээжүүдтэйгээ одоо хамтарч хийсэн нь одоо маш их үр дүнтэй ийм сургалт болсон байгаа. Газар дээрээ бид нар яг малчны хотонд ирээд газар дээрээ яг энэ хүнсний ногооны ач холбогдлыг танилцуулаад ингээд шууд хийж өгөөд ингээ амтлахаар биднэрт айгүйх хэрэгтэй байд юм байна. Ийм сургалтуудыг дахин сайн хийж өгөөрэй гэсэн тийм юу өгсөн баг. Манайх чинь нөгөө юу яадаг ч хөрөн манжин энэ бууцай тэр бүгдээрээ нөгөө шейк хийдэг. Ингээ тархтай хоолоод ингээ шейк хийдэг. Тэгээ тэрэндээ болохоор зэрэг нөгөө цаанга корицаг айгүй хийдэг байхгүй юу? Корицаа хийхлээр зэрэг нөгөө манай ирчүүд чинь гэж корицаа гэдэг чинь юу яадаг? Корицаа гэдэг чинь ийм байдаг. Эхнэртэй ээж үзүүлээ. Хүүхдүүдтэй хийж өгье гэдэг амар үндэстэй хэлтэй хүлээж авдаг. Алина доктори заасан хоолнууд наадэгси дагси дарабайдаг юм бахо амтай сайхан хоолуудаар нь хөө амталгаа хийгээд наргицгааж байна. Манай хашаац өөрөө тийм талаа нь одоо хэр хосолсон тийм говьрхуу газартай. Зуны улиралтай болохоор зэрэг айгүй халдаг. Тийм мөн нөгөө хөрсөн л болохоор тийм одоо илсэрхэг чолоорхог одоо хөрстэй хүнсний нарийнагоо ургаж эхлэх юм бол бас бүх сумдуудад одоо энэ одоо хүнсний нарийнагоос ургах боломжтой. Mon rôle en tant que représentant pays de Jerez en Mongolie, c'était au début de développer avec Santé Sud le design du projet et en contactant et discutant avec les services de santé et de l'agriculture, de l'EMAG et les ministères respectifs. Mon expérience est liée au développement rural et à la sécurité alimentaire. Donc dans mon expérience, j'ai développé différents types d'outils qui permettent d'améliorer la sécurité alimentaire, que ce soit des outils liés à la microfinance, liés à l'agroforesterie, ou liés à la production de légumes adaptés au contexte. Le succès du projet, ça a été voir comment les motivations liées à une meilleure nutrition puissent être beaucoup plus fortes que des simples motivations économiques. Энэ одоо хүлэмжийнхаа үйл ажиллагааг одоо цаашаа тогтвортой байлгахын тулд зөв зөвхөстэй хоолтын ээжүүдийн клуб гэдээ байгуулсан. Анхлан алийн багшийн хичээлд анхан суугаад тэгээд алийн багшийн хичээлээс эрүүл хоол гэдэг одоо эрүүл амьдралын яг үндсэн юм байна. Хоолоор бол одоо аль ч өвчнийг эдгэж ямар ч эмгүүгээр амьдрах хүртэл боломжтой. Тэгээд бүх талын ашигтай байна гэдгийг мэдэнгүүтэл энэ клубыг байгуулж сумынхаа ард иргэдийг эрүүлж хийх зорьсон. Ээжүүдийг нь л одоо зөв сургалтанд хамруулах юм бол хүмүүсийн бараг 80% нь хүрчлээ гэж үзэж байгаа. Одоо бид нэр цаашдаа клубээ яаж өргөжүүлэх вэ гэхээр сургууль цэцэрлэг нэг хүүхдтэй холбоотой байгууллагуудын удирдах ажилтнууд одоо багш эмч нар бүгднтэй хамтарч ажиллах юм бодолтой байгаа. Бас арвжих талах нарийн боовны цэгтэйгээ хамтраад тэнд одоо жинхэнэ одоо фибрлэг антиоксидант агуулсан тийм одоо талах нарийн боовыг одоо үйлдвэрлэхээр бас энэ бор гурлын талхын юуны кохтерэний гурлаар ирсэн талхыг бол болог дашин жилийн гэх юм бол юу байгуулсан аав шүү дээ. Өөртөө өдөрлөөч гэсэн ингээ анхаарал хандуулж байгаа бас
баяртай байна. Тэгээд одоо төсөл бол ингээд 3 жилийн хугацаанд хэрэгжил дуусчихна тий. Цаашдаа үргэлжлүүлж авч явах асуудал бол эмнэлгийн норон дээр тэгээ орон нутгийн удирдлагууд дээр ирж байгаа. Тэгэхээр сан хөгжүүлэх сан гэж байгаа мөнгө мэддэг бас мөнгөө баталдаг хурлын дарга мөнгөө одоо зарцуулдаг засаг дарга нэрсэн байгаа учраас бас бид энэ үгийг хэлэх хэрэгтэй байхаа гэж шууд. Энэ хэдэн 10 жил ашиглах гар түмдээ өгөөж өгөх асуудал нь танай эмнэлгийн асуудал. Та нарыг нэг доктортой авч явж чадвал амар их загвар болж чадна. Дор хаяа дунд хугацаанд 5-аас дээш жил явж иж загвар болно. Suite à ça, pour vraiment développer une énergie, une cohésion sociale au sein de ce projet, on a pensé mettre en place une série de forums de dégustation. C'est-à-dire que ça mettait à l'honneur des populations qui suivaient des formations, qui comprenaient donc en effet mieux le lien entre santé et alimentation, mais qui ensuite allaient cuisiner les unes pour les autres à l'occasion d'événements où chacun se faisait goûter de nouveaux plats. D'autres SOUM ont été invités. Donc là, effectivement, l'effet de propagation qui était attendu par le projet commençait à opérer. Et tout ça s'est terminé par un grand forum de dégustation à Teterleg, qui est donc le chef-lieu de la région de l'Arkhangay, où là, il y a plusieurs SOUM qui sont venus, des télévisions, qui ont commencé à communiquer sur ce projet. За энэ өнөөдөр бол бид нэр дандаа эрүүл хоолтонд зориулагдсан хоолнуудыг бэлтэж байгаа. За энэ болохоор ногоотой хуушуу, вандууны зүтгэн шүүл, брокколины зүтгэн шүүл, за тэгээ бүцтэй бантан, илэгжүүлсэн бантан, за тэгээ сайхан шинэ ногооны салаад, энэ хүрэн манжингийн зууш, бас хүрэн манжингийн ундаа хүчтэй хоолнууд бэлтэж байна. Шинэлэг хоолнууд яг хүрэн манжингийн ундаа байж, хүрэн манжингийн ундаа болохоор хүний эрүүл мэндэд хамгийн хажуудтай зүрх судасны өвчтөй хүмүүсд хамгийн эрүүл одоо шингэл зүрхэнд бас шингэж үйлчлэдэг. Одоо яг манай тоглолтод яг миний ард бол ногооны буузаа чивч. Энэ наад шүү. Чи чимгийн дахиад чимгээ цаалаа. Цаалаа. Тий. Энэ магтсан өгчтэй. Шинээр хийсэн орцууд гэх юм бол одоо монголчуудын өдөр тутмын хэрэгэлдэг бууз хуушуурыг зөвхөн дан ногоогоор хийж баяжуулсан байгаа. Нарийн бовны төрөл дээр бол талхнуудыг одоо хүрэн манжин, лууван, цэцэгт байцаа, булуугаар хийж баяжуулж дан талхнууд хийж байна. Жигнэмгийг болохоор зэрэг арц болон одоо чацарган ээдмээр хийж байгаа. Pour moi, ce projet, ça a été vraiment un projet exceptionnel parce que cette méthodologie qu'on a utilisée, c'est une méthodologie qu'on n'utilise même pas ou à peine en France, c'est-à-dire vraiment dans un même temps de livrer la théorie et de donner la pratique et de faire goûter les choses aux gens. Et je pense que l'avenir de l'éducation thérapeutique en nutrition, il est là. Et il faut qu'on ait des cuisines thérapeutiques, il faut qu'on travaille avec des cuisiniers et il faut que les gens soient dans la pratique. Et ici, on a vu que c'était vraiment une réussite. Монгол Улсын засгийн газар хүн сүдэ аж ахуйн яам, хөнгөн үйлдвэрийн яамныхаа нэрийн өмнөөс бол туйлын талархалтай хүлээж авч байна. За энэ төсөл хөтөлбөр маань зөвхөн одоо Архангай аймаг гэлтгүй олон Монгол орны олон аймаг сумдад хэрэгжижээ гэж хүсэж байна. Төсөл дуслаа хаягдчих бай. Хаягдахгүй тулд бол одоо нэг авч явдаг байх хэрэгтэй байх гэж бид нэр бодож байна. Одоо миний зүгээс сүдэ аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам хамтарч ажиллахад бүх талаараа бэлэн байна. Il faut souligner aussi la force d'action effectivement qu'on a pu trouver
avec les professionnels, les centres de santé de Choulout et de Rachat, et aussi la mobilisation des citoyens, parce que ça c'est très important dans ce projet-là. Les citoyens, les habitants de l'Arkhangay se sont pris au jeu du projet, et c'est eux aujourd'hui, les ambassadeurs de la santé et de la nutrition, c'est eux qui propagent ce message. Саналаа яа гэсэн юм аа. Нэгдүгээр бол яг манай хоёр эрүүл мэндийн төв бол аймгийн хэмжээнд бол марг үндэсний хэмжээнд загварч шиг болж байгаа. Тэгээд төсөл дуусгаад бид нар бол энийг бол цаашид биедан авч явахаар тий ингэж ийм үүрэг хариуцлага тулгарч байгаа. Одоо ингээд төсөл дуусаад үлдэхэд одоо хэмжээ аж ахуйн өөрснөө тэрийгэ тариад авчдаг мэрэгчлээ мэдлэгтэй болсон улсууд нь үлдэж байгаа. За ялангуяа энэ дэвтэрдэг сургуулийн тоогооч нарыг сургалтанд хамруулсан байж байгаа. Бидний ажил бол зөвхөн энэ ажлаар дуусахгүй байх гэж бодож байна.